Цагдаагийн ерөнхий газрын дарга дотоодын цэргийн командлагчийн тушаалаар 2023 оны 3 дугаар сарын 10-ны өдрөөс эхлэн дотоодын цэргийн байгууллага нь зөрчил шалган шийдвэрлэх тасагтай болж зөрчлийн тухай хуулийн тусгай ангийн тодорхой төрлийн 5 зүйл заалтыг зөрчил шалган шийдвэрлэх эрх бүхий албан тушаалтнууд шалган шийдвэрлэх эрхтэй болсон. Монгол Улсын зөрчлийн тухай хуулийн 5-ын 1-р зүйл. Олон нийтийн газарт зүй бусаар бие авч явах. Олон нийтийн газар авто зам, орон сууцны орчны газар, гудамж талбайд бие зассан, эсвэл нус цэр тамхины иш хог хайсан бол хүнийг 11-тэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно. 5-ын 2. Согтууруулах хундаа хэрэглэхийг хориглосон газарт архитан согтуурсан, эсвэл ажил үйлдвэрлэлийн зайлшгүй шаардлагатай нөхцөлд эсвэл заншлын дагуу хэрэглэж байгаагаас бусад тохиолдолд хот суурин газарт биедээ хутаг эсвэл хүний биед гэмтэл учруулж болох тусгайлан бэлтгэсэн зэвсгийн чанартай зүйл авч явсан бол зэвсэг хэрэгслийг хурааж хүнийг 25 нэгжтэй тэмцэх хэмжээний төгрөгөөр торгоно. Олон нийтийн газар гэж нийтэд зориулалттай газар, өөрөөр хэлбэл хувь хүн аж ахуй нэгж байгууллагад өмчлүүлсэн болон эзэмшүүлснээс бусад нийтийн эзэмшлийн бүх газрыг ойлгоно. Энэ журамд хэрэгэлсэн дараах нэр томьёог дор дурдсан утгаар ойлгоно. Согтууруулах хундаа хүнсний зориулалтын түүхийн дээр үйлдвэрлэсэн спирт, бүх төрлийн арх, 2%-аас дээш этилийн спирт агуулсан дарс, шараарэг, сүүн бүтээгдэхүүнээр нэрсэн шимийн архийг мансууруулах бодис. Тухайн бодисыг хэрэглэсэн хүний төв мэдрэлийн системд нь давмгайлан үйлчилж, мансуурал хэмээх сэтгцийн өвөрмөц байдал, мансуурах дон хэмээх сэтгцийн өвчин үүсгэх чадвартай. Нэгдсэн үндэсний байгууллагын 1961 оны мансууруулах зүйлийн тухай нэгдсэн конвенцийн жагсаалтад орсон байгалийн болон нийлэг гаралтай бэлтгэл бодисыг сэтгцэд нөлөөт бодис. Тухайн бодисыг хэрэглэсэн хүний төв мэдрэлийн системд нь давмгайлан үйлчилж, сэтгцийн өөрчлөлт үүсгэх чадвартай. Нэгдсэн үндэсний байгууллагын 1971 оны сэтгцэд нөлөөт бодисын тухай конвенцийн жагсаалтад орсон байгалийн болон нийлэг гаралтай бэлтгэл бодис.